Samana nigi sirindi gi shin tawar thap kunto kupitam bas ben mana ino tagin taran khur tsim bersim ben samana anar khu atol tuv azargnud khul bumgin klub yusgin baiguldagch tamirch baina amjilta khuli turun bus baiguulna tergun dar ajildag baga za yak yu uitiin be gel anar khu bas sudgalakh te Яг юу хийтив бэ минь? За яг хөө зүгээр спорт талаасаа бол яг төв азрын төлөвлөгөө клуб тий. Тамирчин үүсгэн байгуулагч бас хоромхон төлөвлөгөө клубийн тулцын гишүүн гэж явдаг. Хөлбөмбөгөнд багаасаа тоглолтдаг байсан. Амжилттай хөлийн төрийн бас байгууллага маань бол яг хөө нийгэмд хандсан үйл ажиллагаа явуулдаг. Яг бизнесийн хувьд бол Octopus Consulting гэдэг PR маркетингийн зөвлөгөө өгдөг компанитай. За бас нэг White Smile гэтэр гээд нэг жижиг борлуулалтын компани баг гэдэг бас бас өмнөд байна. За ер нь бол анархуу гэхэр чинь мэрэгжлийн тамирчин гэж явах юм шүү дээ. Тий, хөл өмгийн бол мэрэгжлийн тамирчин гэж байна. Тэгээд саксны олон улсын мэрэгжлийн. Аа. Анар битээр юунд хамт тоглолдог байсан л да. Улаанбаатар лиг гээд лифт бас хэд хэдэн тоглолтын дээр хамт тоглож байсан. Ер нь бол битээр өнөөдрөөс таан маа нүзэх байхаа гэж бодож байгаа да. Манай хүмүүс бол хурдаар илэрхэх байхаа гэж бодож байна. За тэгээд пүүзэ чинь тухай яриад хөө. Аа за. Тий. Пүүзэ талчиж нөгөө нэвтрүүлэхт орохож байгаа гээд бас өөрийнхөө цоглуулгын гой ганган бүүзээ өмсч ирлээ. За, ямар бүүз цоглуулдаг вэ? Аа, ер нь Kobe Bryant. Kobe өмсөх дуртай. Тэгээд энийг бас Америкаас захиж авчирч ирсэн. Зүг зүг. Бас анжилсаас нөгөө PG Tucker ч өөрөө бүүз америк өмсдөг. Тэгээд PG Tucker-ийн өнг Kobe Bryant тав дээр Kobe тав дээр гарсан. Тэрийг захиж авсан. Эндээ ер нь Kobe аягүй өмсөхөд өвтөх. Тэгвэл Kobe-гоос өөр бүүз бараг өмсдөггүй дээ. 8 5 6 бас гэдэг. Яг нь 6 жоохон уулын хатуу. Энэ бол 6-аг одоо уулын зүйл хаа. Зөв болохоор таал гэдэг. Зөв. Ер нь энэ яг бүр Kobe өөрө PG Tucker зориулж гаргасан бүр юм өнгө юм тий. PG Tucker Kobe зориулж гаргасан өнгө. PG Tucker Kobe зориулж гаргасан өнгө. Хамгийн гол энэ бүр яг аль бичсэн юм шүү дээ тий. Оо тэгвэл эн чинь бас амар өслөгтэй шүү тий. Гэхдээ яг нь Nike-аар бол ерөөсөө зарагдахгүй. PG Tucker-ийн Los Angeles-т нэг зөвхөн PG Tucker-ийн дэлгүүр өгд юм л. Аа. Нэг мянган ширхэг хэчлээ. Тэнд яг Nike-аас цахиалаад ирсэн бүүдсэн байлээ тийм. За хэдэн дэлгүүр ирсэн хэлж өгөх үү? Яг би хүмүүсээс авах гээд асуусан чинь 5 сая 400 мөнгө гэдэг юм шиг. Тэгээ би солонгост байдаг дүүнер мөнрээрээ сайн авахулаад тэгээ нэг Alt-F4 үүсэн дэлгүүр өгдөг шүү дээ. Тэндээс 2 сая 700 орчлоо авчихсан. Тэгвэл бас очихтай тийм. Бас очихтай. 5 сая 400-аас 2 сая 700 гэж чи бас нэлээд очтолсон байх шүү. За, пүүзэр нь хэр очтолдог вэ? Жохон муу. Жохон муу юу? Тийм болохоор олон пүүз авдаг. Хэдэн альсмаар байна нэрэ? 42 ахс. 42 ахс. За. Тэгвэл пүүзэ арчилна. Аа, маань нэвтрүүлгийн хамтчаар силвер хамтч ажилтдаг байгаа. Тэгээд зүр бол гутал ачлагатай холбоотой гой гой бүтээг төмөрдөг бол Монголд орж ирдэг хүмүүс авиг хэрэгэлдэг юм лээ тийм. Ер нь анар бас селлер хэрэгэлдэг нөө нэг энэ спортын дизайнд байгаа шүү дээ. Энийг аа тийм наа чи нэг бүлгийн шипин дээр авиг хэрэгэлдэг. Аа нэгнийх юм уу тийм. Энэ манай гэж таа. Тийм. Энд дизайнтик авиг хүмүүс ашигладаг юм лээ. Тэгээд бас авиг тийм юутэй бэлэг өгсөн гэж бодоод байгаа шүү дээ. Тийм айгүй хэрэгтэй юм байна лээ. Ингээд ерөнхийдөө гутал ашлахад талбарт айгүй гоё бүтээс хүмүүс байгаа. Тэгээд бас мэддэж хэрэг маань нэвтрүүлэг гоё болоход спонсорууд нь бас чухал нөлөө байдаг учраас дуудах хэрэгтэй байх. За дээр нь Scorebet. Албаясны хэрэгтэй Монголын анхны спортс бүг Scorebet сегмент мэдлэлээ. Илүү хэлбэр, илүү хурдан. За анар бол бас бет сайттай их холбоотой олон ажлуудыг хийжсэн. Би бас мэдээд ийм аа. Ирүүчсэн маань нэвтрүүлгийн хамтарч байгаа Scorebet хамтарч ажиллаж байгаа. Монголын анхны тийм хууль ёсны дотоодын хууль ёсны байгаа. Явуулдаг тийм бет сайт байгаа. Ирүүчсэн оо бас анар бол бет тавьдаг байх гэдэг юм бол ирүүчсэн ромын хамтарч юу гэнэ зингэж үзэж байгаа. Scorebet. Тэгээд гацаа үзүүлэн дээрээ бас дээр нь манай нэвтрүүлэг хамтарч
учраар хүннүү ээ. За хүннүү ээ яах вэ гэхээр хоёлаа өнөөдөр тоглоод гурван шийдэлт. Тэгээд тоглох гэсэн хоёр. Энэ хоёрын аль нэг дээр нь намаас өгч тоглох. Скорбитэс пүү зав. Хүннүү ээрээс болоход 20-с дэж орсон тохиолдолд өссөн уусууга нисэх хоёрын хийцэж байна. Бразил руу Бразил руу 14 сая ярь нисчт юм уу? Аа хүнээ ярь. Нүү ярийн нисдик үлдчихэж байгаа. Аа за за за. Тэгээ тэндээс сонгоод өссөн уус руугаа. Нэг уус руу надад нисчих гэсэн. Гэхдээ би бол ерөнхийдөө нэвтрүүлэлт орж байгаа хүн болгоно нэг л нэг аасан. Бас хахгүй юм чи. Тэгээ юу ч хийсэн бас амжилт хүсье. Би бол анарыг бас гоё явчаасаа гэж хэлэх үү. Эхлэх үү? За тий. За. Ясаад үзэн шүү дээ. Аа. Яа, барцад гарсан одоо. За. Саксиг нэг 5 дугаар ангиасаа тоглож ирсэн. Хөл өмгийг бол 1 дугаар ангиасаа тоглолттой байсан. Яг уу тэгэл нэг 5 6 дугаар ангид ороод яг өсвөр насны болоод эхлэхээр чинь нэг сакс чинь бас модны байдаг шүү дээ. Яг уу сакс тоглож байхад нэг гарсан давуу тал нь хөл өмг дээр бол чи 11 үн талбай дээр хардаг бол саксан дээр өөрөөсөө гадна 4 үн харж байгаа тийм. Тэгэхээр хөл өмг тоглолтог хүн сакс тоглохороо тэр дамжуулалтын мэдрэмж илүү өндөр байдаг. Тэрний бас нэг тод жишээ Стив Нэш байна тийм. Хөл өмг тоглолтог байсан. 2 жилийн дараасаа MVP авч ирсэн. Тэрний шиг бас би яг холбогч игээ тоглоход надаа тэр давуу тал гардыг болоо гэж бодлоо. Яа. Би чанс гарчсан уу? Тий. Би сайн хүрдсэн шүү дээ. Чао гаргана ч болчих ч за. Ах. Данс чи мэдрэн жишүүтэр шүү дээ. Бас жоохон шиднэ. За. Ай. За. Зиндүү биш. Яа. За эн чи нөгөө яг хийдэг юм шүү дээ нэрэ. Санах хэрэгтэй. Тэр чи бас нэг ог байсан. Мэдэн. Уф. Уух. За. Гороо нэг. Гороо хоёр. Аа гоо. Гороо хоёр. Зөв. За. За одоогийн байдлаар нэгс филдгээд алтааг байна мэт хоёр. Кайо, фудур. Тие. Я. Фуу. Зайлгуур. 4-3. Миний хувьд багаас нь ерөөсөн шиддггүй хөлт байсан. Баян жоохон хурдан болохоор хурдан явж оролт хийдэг байсан. Тэгээ яг ингээ ойлгоод ирэхээр шиддггүй бол сакс хийж тоглохгүй юм билэ. Би нэг сүүлийн 2 жил, 3 жил шиддэг болж байгаа. Уг нь энийг тэг 18-таасаа давтсан бол маш их том давуу тал болох байсан гэдэг айгүй сүйд байлаа. Оо юу л тийм л юу. Тийш тий. За би ажиглаа шүү. Аа! Та тэр. Мо. Ямар мош итэлтэй. Хар цөхөл алдаа орой орой. Зүр зүр. Ти. Yeah.
хөдөлчлээ. Заяч. Хэл дүр үтэй. Хэл дүр. Заа удаагаар аваа. Яат. Алдаахгүй ба. Алдаа байхгүй байх. Өө за. За би ер нь солгоо галтай. Тэгээ тийм өндөр биш. NBA-ийн тамирчдыг ер нь үздэг Азая Томас. Одоо Джейлен Брансон бас гоё юм те. Тиймэрхүү тоглогчнороос яг хэрхэн өөрөөсөө өндөр тоглогчдын эсрэг давуу талаа ашиглах уу гэдгийг үздэг. Тэрнээс бас ганц зөөр хөдөлгөөнд автдаг. Тэрийгээ бас яг ашиглаж өөрөө тоглохыг хичээдэг. Ээ! Тань юу? Дүү. Яа! Яа! Та дээр. За. Айл нэг илүү боллоо. Гүүт. Хэцүү шүү. Сарай хол юм уу? Магахгүй шүү. Адил тав те. Тав. За. Аа. Хөөе, сэтгэсээр арахгүй бол. За, самбардуулцлаа шүү. Самбардуулцаа. Тэг нэг самбар явцсан шүү. Яг аль маань гоё тоглолтсон. Ер нь тэгэл спорт уу гэж нааз гэж байхгүй л дээ. Спортын хамгийн гоё юм нь тэр. Тэр моментийг гаргахгүй байхын төлөө хүн тоглох хэвээр. Тэг тэрийг а дутуу хийсэн байна. За, 75. Энэ бүр үнэхээр явахгүй. Шүү жоохон хичээх хэрэгтэй байсан баха. Эхнээсээ нэг жоохон маазраад тэгээ нэхний хитэн дотлогоо нэг тэгсээгээ явцсан. Тэгээд яг яах вэ? Яг хүн чинь хожигдоод жоохон шар хөдлөөд ихрэхээр боддтой юм байна. Зүгээр эхнээсээ 0-0-аас л хичээх хэрэгтэй байж. Шидтгийлээ. Найс. Нэг юм биш үү? Ат. Тэгэхээр шидэж штэ. А нэг алд. Хоёр. Хоёр дараалж алдах байхгүй. Тийм тээ. Тий. Эч хоёр битэр нэг цэгээс хоёр алддаг юм аа. Ай гэр дутаа таам биш үү? Гурван шидэлтийн үед миний хамгийн том суултаа сагсан дээр бүр яагаад ч юм л болтгүй. Тэгэл нэг миний бид зөгцдөг. Би гураас шидэлтийн техникээ өөрчлөх юм бол дундын шидэлтэ алдчихдаг. Тэгэхээр ер нь нэг юм бяр хүрхгүй байх гэх нэг ашиг нэг ив болж өгдөг. Сиа. За эхний цэгээс хоёр. Я. Эх чигээс орсонгүй. Nice nice зүгүр шүү, зүгүр. Судлах. Яг дутаад байгаа юм шүү дээ. Жохон түлхэх юм уу? Хоёр те. Хоёр. Nice 3. 3 2. 3. 19 хийчихвэл болох юм шүү, тэ. Тэг шүү, тэ. 17 лөө. 17 20 хийх юм. Яа!
Ер нь 20 хийж үзээч хөө. Тэг 3-аас 91 амьдралтаа дараалж нэг 4 мөрөл хийж үзсэн. Очиаса. За. Зя. 3 бага. 17 хон. Дөрөв. Дөрөв. Зя. Нэг. Нэг. Ямар амар худлаа шүү. Ба. Пу. Ээ, ингээ ихтэй цаг дэсчих жаам. Муулаа. За амжилт ойролцоо явж гинэгүй. Ойролцоо шач. Ее. Би хэд хэд байгаа юм бэ? Нэг үлөө. Ойролцоо яваад байна. Нэг үлөө би. Наа нэг үлөө. Хэд нэг нэг. За. За, сайхан байна. Нэг хөвөр байна. Би ингэтэл нь ядраасан биш циркач чадаагүй. За. За, очиртой шүү. За, анарт нэг бүүз бэлгэлхэндэ би одоо яана. Сугасаа олж бүүз бэлгэх юм байна л да. Бүү бүр нэгт цаашгаа. Бүр ямар ч баримжааг өчлөөд их энэ бүр. Одоо орох яг маний төрөнгөс байдлаа. За энэ бүр хошин шог юм боллоо. Йоо. За хоёр. Хоёр. Оба. Яй! Чу. За энэ олон цэгээс хоёр хийж идэх нэр. Яа! За эгүүц шүү. Одоо хоёр дараалж алдах болсон уу? Оо! За тэтсэн. Тэтсэн. Вай! Та. За яой. За таавал. Гошгоро гошгоруулаад цэсэн ш та. Би сайн ихтэй ямар ямар. Энэ хідээс бүр хамгийн гол бүр голцоог онохгүй хийж хийдэ. Пүүцтэй очлоо гэж баярлсан чи. Цаваа нэвтрүүлгийн урлагыг хүлээж авч хүрэлц ирсэн амархууд маш их баярлалаа. Баярлалаа. Өнөөдөр тэгээд нэг өдөр ч ирсэн. Спортлог байсан уу? Оо, хатыг хоёр ярдлагаас өдөр болгоо спортлог байгаа да. Өдөр болгоо спортлог байгаа. Хоёр цас талааг уулсан уу? Гайгүй гайгүй, ер нь тоглож байгаа. Айгүй хоцсноо тэгж асууж шүү дээ. Ер нь удсан тоглоагүй. Айгүй гин талаад. Гинтлээ байсан гэдгээр нь. Айгүй гайгүй, манай бас тоглож байгаа тоглож байгаа. Гэтэл яг нэг бүрэн хүчээ бас ажилт тоглож байхгүй байгаа. Одоо л гайгүй болчих гэлч. Зүг зүг зүг. Ер нь гинтлээ хэр нэг төлөвж дээ. Гөрөн тэгэл тамирчин үүний ер нь гол айдас бол тэгэл бэртэл гинтлээд өгтэй. Тэгэл ялчгүй. Бид нар ч бас одоо нэг 18 дэх биш юм чам. Ачаалаас шалтгаалаад бэртэл гинтл дөрөх гээд идэг болсон байлээ. Аа. Одоо тэгээд нэг спортын эмнэлэг байгаа биз дээ. Тийм одоо янз янзын тийм янз янзын газар бас үзүүлж байгаа. Тэгээд бас нөгөө бид нар ч нөгөө нэг мал уулсын тамирчид тритмент авч чадахгүй шүү. Тэгээд Монголын нөхцөлд бол янз янзымаар үзүүлээ шаруулаад тос мос түрхээл дотроос юм юм уугаал үзчихлээ байгаа. Тус таг болох байхаа. За за за. За тэгээд түрүүн бас нэвтрүүлгийн хэлжсэн сэлүрийн бэлэг. Манай нэвтрүүлгийн хамтарч энэ зүгээс гоё пүүзүүдтэй гоё арчлаар олон пүүзтэй хүнд бас хэрэгтэй байх гэж бодож байна тийм. За маш их баярлалаа. Тэгээд тий аль нэгэн дээр нь хоцсон бол манай Scorebet-ийн 400 сая төгрөгийн пүүзүүг болно хоцох байсан. Гэтэ би найзтай тэр бэлэг өгч чий гэж бодож байна. Миний найз ч сонгоорой. За баярлалаа. Тий. Тэгээд Scorebet-ийн бэлэг Scorebet
спортын бүүд цаанаа сонгоно гэсэн үү? А, К50-аас очиж аа. Аа, за. Тий, К50 дээрээс очиод бүүдээ сонгоод тэгээ авах боломжтой байгаа. Тэрэн дээр нь эргэж холбогдож байгаа бүүдээ авч байгаа боломжтой. А, хүннүү байрын 20 шидэлтийг эвдээд өссөн улс руугаа, өссөн улс руугаа жоохон цэцэг үлдэж байгаа улсууд руу аялах хайсан боловч дөрөв хилээ. Би таавал хилээ. Чи бас чанга юм. Хоёлаа нийлээд 10 ч хийсэн. Тоглох хүмүүс шидэхтэй байсан. Тийм биз үү? А, тоглох хүмүүс анар хийдэг хилээ. Бас нэг 7-9 жил үү. Бас арай гай байсан тий. Дөрөв хийцдэгээ бас яг тэгнэ. Айгуул яг ядарчтай ингээдс яг л үнэн дээсэн байл та. Би бас арай илүү халтчих юм бол арай оновчтой шидэх юм болоо гэсэн. Үгүй л байлаа. Бид хоёлаа л өмнөөсөө мөн шидлээ. За за тэгээд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч үргэлжлүүлж байгаа. Найдсаа маш их баярлалаа. Тэгээд маш гоё нэвтрүүлэг бас хийж энэ. Би залуучуудад бас энэ спорт, эрүүл амьдралыг сурталчлаасаа гэж хүмүүсийг хүсдэг. Тэгээд ийм гоё нэвтрүүлэг гэж бас хамтарч ажиллаж байгаа бүх спонсор байгууллагуудад бүгдэр нь баярлалаа гэж хэлье. Бүгдэрэнд нь ажлын өндөр амжилт хүсье. За маш их баярлалаа. Хамгийн сүлд нь сагсан хүмүүс сонирхсан залуучууд танд хэлэх үг өгөнө. Аа, сагс тоглоороо. Тэгээд би бас олон газараар оюутан явж үзсэн те. Монгол хүний би физлог бол бас хүмүүсээс бас аюу их давуу. Яг сагсан бөмбөг тохирсон тесвэртэй бөгөөд тесрэлттэй байдаг гэж би хардаг. Залуучууд бүгдээрээ сагс тоглоороо. Сагс илүү хөгжих болтугай, Монгол ус илүү хөгжих болтугай. За маш их баярлалаа. Манд догийн зочдоор анархгүй байла. Дараагийн дугаар ирээд болцгаая. Бай бай.